Хэрв та энэхүү зохиолыг бүтэн хувилбараар сонсохыг хүсвэл mBook application болон mBook web-ээр сонсоорой. 6 дугаар хэсэг. Энэ бүгд эхнэрийнх нь уран бүтээлч сэтгэлгээ юу эсвэл зөн совин аливаа юмыг урдчлан харах чадвар гэх мэт далдын ямар нэг зүйлстэй холбоотой юу? Энэ асуултанд өөрөө өөрөөсөн хариулт авч чадаагүй Эрмүн хэсэг гайхширн суув. Үнэн дээр цочирлуулсан гарахаар оролдож байгаа нь л энэ. Байдгал нэг тохиолдол эсвэл нийтлэг өнгө дүрслэлээр бичсэн байх гэмээр байвч гэр хорооллын айлууд дунд яг тийм хашаатай, яг тийм өнгө төрхтэй амьдрал бараг үгүй. Хүсэлжингэн бичсэн зүйлс тэр хашаатай яв цав таарч байсан. Ийм тохиолдол дэндүү ховор. Өнгөрсөн хэдэн өдөр түүний баргар царай хизээч түүнээс гарамгүй үгс уур уцаар гэх мэт зүйл цөм үүнээс болсон гарцаагүй гэж бодсон Эрмүн эхнэртийн туслахаар шийджээ. Гэхдээ бага наснаасаа өөрийнхөө биеийг дааж амьдралд суралцаж ирсэн хүсэлжин энэ саналыг нь хүлээж авах хэсэг нь туйлын эргэлзээтэй. Ямар сандал анх болзож эхлэхэд Эрмүнд хин хэнийхэн хувийн амьдралд орон зайд галдахгүй хол байцгаая гэж хэлж байсан нь тухайн үедэн ихэд гайхшруулж байсан ажээ. Өнгөрсөн жилүүдийн хугацаанд тэр нөхрийгөө энэ мэтээр өдөр бүр гайхшруулж байсан гэхэд болно. Ийм ч учраас Эрмүн зөвхөн түүнийг хардаг нүдэн хэзээ ч завчаагүй. Хүсэлж нь тийм завдалж өгөөгүй. Зүрх сэтгэл нь зөвхөн түүний төлөө цохилж, тэндээс оргилон урсах халуун хайр ганцхан эхнэрлүүн л урдсан. Эрмүн эхнэртийн туслахыг чин сэтгэлээсэн хүснэ. Гэхдээ хаанаас эхлэхээ мэдэхгүй. Нэг л бүтэмжгүй байхад урам нь хугарна гэж жигтэйхэн. Энэ удаад мөн л урам нь хугарсан байдалтай сууж байтал хаалга нээгдэн хүсэлжин орж ирлээ. Тэр гайхсан нүдээр нөхөрлөгөө хараад чи энд юу хийж байгаа юм? Аа, би тоос арчих зуураа. Миний юмд надаас асуулгүй хурцгж байгаа юм уу? Гэхэд Эрмүн сандарч ийш тийш харан байх цур эхнэр нь дэрэгдэн нэржээ. Ахиж битгий тэгээрэй гэж хэлэхдээ хоолойных нь өнгөнөөс ихэд бухимдсан байгааг ойлгосон залуу босч бүсгүйд сандлаа тавьж өгөв. Харин ширээний ард суусан бүсгүй нүдний шилэн зүүгээд ширээнийхэн жижиг гэрлийг асаамагцсан дутуу өргөсөн зүйлэн үргэлжлүүлэн хийж эхэллээ. Залуу ямаа нэмэх халуун дээрээ гэгчээр үдсэн харсан зүйлийнхээ талаар шууд асуучихдаг юм билүү гэж бодсон шийдэж амжаагүй байхтан ам нээж гэв. Би уншаад маш их гайхсан шүү. Одоо болтол эргэлзсээр л байна. Хашааны нурж унах шахсан хэсгийг хүртэл чи яг л бичсэн байна лээ. Яг л харсан юм шиг. Гэтэл чи огт хараагүй шүү дээ. Энэ юутай холбоотой юм бэ? Гээд шууд асуусныхан араас хоромч өнгөрөөгөө байхад гэмшиж эхлэв. Энэ амыг уу? Одоо юм асуувал юу гэж хариулах вэ? Гэж дотрон бодон харамслаа. Түүний хэлхийг огтхон ч сонсохгүй байх шиг царайлан сууж байсан бүсгүй сүүлийн хэдэн өгүүлбэрийг сонсоод хөмсгөн зангидэн нөхрийг нь шүвэгдэн цоолох мэт хараад чи яах гэж уншсан юм? Чи ер нь яагаад байгаа юм? Намайг дахад мөрдөд идэх юм уу? Чи бит хоёр анханасаа тохирсон шүү дээ. Хин хинийхээ хувийн гих тодтголтой юунд ч хүрэхгүй, халтахгүй гэж. Гэтэл чи яагаад байгаа юм? Гэж төсөөснөөс нь илүү уурлаж нөхөрлүүг нь тайрч эхлэхэд Эрмүн барьцаалдан ухарлаа. Энэ үедэн Эрмүн тухайн үеийн хүсэлжингийн төрхийг хэзээ ч мартахгүйгээр сэтгэлдээ зурж байлаа. Гэсэн ч бүсгүй үүнийг мэдсэнгүй. Бараг л өөрийн ухаангүй байх тэр агшинд нөхрийнхөн зүрхийг зүсэх хүйтэн үгсийг хайр гамгүй урдсгаж байв. Тэр бүгдийг сонсож зогссон залуу харин тэр тайван биш угаа. Хүн дээр хүлээж авах хэрэггүй. Энэ үгсийг чин сэтгэлээсэн хэлээгүй гэж өөрийгөө нь тайвшруулахыг оролдоно. Унтах цаг хэдийн өнгөрсөн ч хүсэлжин ундлахынхан өрөөнд орж ирсэнгүй. Тэр одоо ч ажлынхан өрөөнд байгаа. Харин Эрмүн орныхоо нэг тал дэвхрэн хэвдээд байдал түүний төсөөлснөөс илүү муу байгаа талаар бодон хэвдэж байлаа. Хүсэлжин хамгийн сүлд бичиж үлдээсэн тэр хэсгээсэн эхлэн зүүдэлсэн зүүд харсан үзсний уран сайхны бичиглэлийн аргаар холбон найруулж сууна. Хажууд нь байшин нурсан ч анзаарах сөхөөгүй суугаа бүсгүн толгой дотор бүхэл бүтэн нэг гэр бүлийн амьдрал сөнж байв. Тэр бичгтэн Гялбаг хизээч засарчгүй амьдралын нэгэн цолиос болгон дүрсэлж түүний зовлон шанал бүрийг өөрийн биеэр мэдэрсэн юм шиг унжсан хүний дотор харанхуйлдэл бичих аж. Өдөр бүр согтуу нөхөр нь түүнийг дарамтлан хүчрхийлнэ. Тэр болгонд орон дороосон бүлтийдэл ширтэх хүүхдүүддэн санаа зовж буй бүсгүй хүнийг үгээр зурна. Тэгэж байтал нөхөр нь уусан архинтан халамцаж, саруул ухаанаа алдан, хамаг биеийн суларч унахын цагт ноорхой дээлийнхэн хормоогоор нүүрнийх нь цусыг арчиж аваад хүүхдийнхээ нэрээр шивнэн дуудаж энгэртэн тэврээд сая нэг санаа амрах эх хүнийг бүтээж байв. Хүсэлжин эдгээр үйл явдлыг сайн тал руу нэргүүлэх гээд чадсангүй. Чимэглэх ганц нэг сайхан зүйлч бичих гээд чадсангүй. Цаанаасаа л ийм байг тавилантай юм шиг. Үгүй яаж өөрчлөх гээд чадахгүй болохгүй юм шиг. Бүр төрөхөөсөн ийм тавилантай зурагдсан азгүй бүсгүй юм шиг. Учир нь түүний толгой муу бүхнээр дүүрч зөвхөн гүн сэтгэлийн шаналлаас ургаж гарсан хар цэцгээр дүүрэн талбайн дундуур алхах шиг цаас мөр бүрт хорсол гунигийг шингээхээс өөрөөр сэтгэх гээд дийлсэнгүй. Хүсэлжин гихтэн үүнийг бичиж буй зохиолдон үргэлжлэл болгон оруулахыг хүссэнгүй. Харин дэрэгдэх ноорог дэвтрэн гаргаж ирээд шүүгэгэн уудлан үзгэн гаргаж ирэн бичиж эхэллээ. Хичнээн удаан үзэг бариагүй юм бүү мэд. Эхэндээ гар нэвлэхгүй юм руйлган бичиж байсан нь 3 дахь хуудаснаас арай дээрдэж явах шиг харагдана. Бодож сансан бүхнээ бичиж дуусаад эргүүлэн уншсангүй. Шууд л дундуур нь нугалж аваад шүүгэндэн хийчихв. Бүсгүй бодлоосон айж уганч ил тань. Гэхдээ л үүнийг бичхээс нааш тайвшрахгүй гэдгийг тэр мэдэж байсан учир ийм зүйл хийжээ. Толгоогон хоосортол бичиж дуусаад сандлаа налж таад ширтэн хэсэг суув. Тэгэд бодов. Хамгийн зөв шийдэл юу болох тухай. Орд үрдний зохиолуудан хэрхэн алдартай болгож овоо үн хөргөн худалдах талааран толгоогон өвдөгдөг байсан бол энэ удаад зөвхөн зохиолынхон дүр орчин үйл явдлын талаар бодож шаналан суугаа нь энэ. Бүсгүй тэр газран эргэж очихоол юу юунаас илүү сайн мэдэж байлаа. Харин энэ талааран Эрмүнд хэлэхгүй байхаар шийдэв. Хэллээгээд юу дээрдэх вэ гэсэн асуулт л энэ бүхний учрыг тайлбарлахад хангалттай. Хариулахгүй ч байсан болно. Зохиол бичгэд ужиг гэж зүйл бий. Тохон үйл явдал юунаас эхлэлтэй, юуны учир өрнөж, юунд хүрээд дуусах гэх эдгээр асуултын хариултыг уншигч мөр бүрийг уншиж дууссаны дараа зохиолчоос асуудаг билээ. Харин энэ удаагийн бичвэр нь дэндүү харанхуй. Тэгсэн адлан юуны учир гэдгийг зохиолч өөрөө ч мэдэхгүй таг харанхуй сууж байгаа нь энэ. Магадгүй тэнд эргэж очвол энэ олон асуултынхан хайсан хариултан олж мэдэх юм гэж өөртөө шивнэн хэлэхдээ хүсэлчин тэр эрлийг маргааш өглөөнөөс эхлүүлэхээр өөртөө амлажээ. Нар мандахад эрмэн босон харвал эхнэр нь буруу харан унтаж байв. Тэр үлмий дэрэн гიშгэлсээр өрөөнөөс гарлаа. Эхнэр нь илүү их амжилт гаргаж цүнх цүнхээр цөдийдэл мөнгө олохоос илүү хандлан амарч тайван тогтун байхыг нь харах бүрт нөхрийнхэн сэтгэл цаддаг жамтай. Тэр өглөөний хүнч цагуулгүй хаалган гаднаас нь хаагаад ажилдан явв. Хаалганы төгжээ торгийн автоматар төгжигдсэн чимээ гаргахад бүсгүй сэрлээ. Тэр босч бүлээн ус нэг амьсгаагаар залглаад ажлынхан өрөөндөн орготон Гялбагийн хар баран амьдралын талаар бичсэн цаасаа нугалж Хийсэн шүүгээр үгэн хялам хийв. Тэгснэн нэгэн бодол давдсан нь энэ цаасан дээрх бүхэн худал угаасаа гэх. Тэр хувцлах, хооллох, өнөөх газар руу явах бүхий л хугацаанд энэ бодлоо нь тээсэн гэхэд болно. Зорьсон газран ирэхэд үдийн 12 цаг болж байв. Бүсгүй хашааны өмнө ирээд хаалгыг нь тогшхоос өмнө хашааны завсраар доторх байдлыг ажиглан зогсож байтал хойно нь хүүхдийн хэн бэ гэх нь сонсдов. Бүсгүй зочин эргэж харвал 7 орчим насны жаал хүү нусаа шорхийдл татчихад уранхаа өмднийхөө халаасанд хоёр гаран хийчихсэн их л додгор зогсож байгаа харагдав. Хүсэлчин сайн уу? Чи энд амьдардаг юм уу? Аа. Гэт толгойд өгсөн бүсгүйг дээрээс нь доош сонжин харах нь их тэл том хүн шиг. Аа. Их чинь нарийн юм асуух гээд танахынд хизээ нүүж ирсэн юм бол? Нүүж ирээгүй. Аа. Тэгвэл энд анханасаа амьдардаг байсан юм байна тийм үү? Анханасаа гэж юу гэж байгаа юм? Аа, бүр чамайг төрөхтөл танахынд байсан юм уу л гэж. Аа. гэж хэлээд бүсгүн хажуугаар зөрөн санжиж унагшахсан төмөр хаалгыг нээж хашаа руу яваад орчихов. Гэрлүүгэн алхах цууран ээжээ манад хүн ирсэн, нэг хүн гашааны завсраар хараа зогсоод байна гэж хотож банхар шиг чимээ өглөө. Хүсэлжин сандарч өс үсэн янзлаад нээлттэй хаалгаар гэрийн үүд рүү харан зогсож байтал дотроос өнгө нь мэдэгдэхгүй болдол хуужирсан даавн даашинцтай бүсгүй нарны хурц гэрлээс нүдийн халахлах мэт сарвжилсаар гэрээс гарч ирэхтэн хуучин төмпөнг ташаан дээрэн тогтоон барьсан харагдана. Энэ бол Гялбагийн хүүхдүүдийнхэн хувцсыг угаадаг өнөөх төмпөн. Яг л хүсэлчингийн бичсэн шиг. Хэрв та энэхүү зохиолыг бүтэн хувилбараар сонсохыг хүсвэл mBook application болон mBook web-ээр сонсороо.